Тамд тавтай морил. Энэ бол чиний үйлдсэн гэмнүгэл. Хаан чи чинь зовсон зүдэрсэн хүмүүсийг их дээрлэхэж зовлон дунгаасан хүн байна штэ. Гэхдээ чамд боломж олгоё. Чи там руу явах ч үр хүүхдүүд чинь зүгээр явах ёстой. Нэг хүслээ хэл. Тэгээд би энэ насаараа хураасан бүх хэд хөрөнгө хүмүүсийн сайн сайхны төлөө хандуулъя. Надад сохор зоос ч хэрэггүй. Ёсоор болгоё. Ингээд чи үйлдсэн гэмнүглээ өөрөө үрж там руу. Үр хүүхдүүд чинь харин зүгээр үлдэх болно. Дараагийнх нь тамд тавтай морил. Энэ бол чиний үйлдсэн гэмнүгэл. Чи чинь хар амиа бодож олон нийтийг хохироосон хүн байна. Хамгийн гол нь энэ хохирол чинь олон зуун жил дамнах нь дээ. Ингээд л чи тамд ирсэн байх нь. Гэхдээ чамд нэг боломж олгоё. Чи там руу явах ч үр хүүхдүүд чинь зүгээр үлдэх ёстой. Нэг хүслээ хэл. Тэгээ би олон нийт тусдаа сургууль цэцэрлэг имлэг барь. Та миний үр хүүхдийг өшөөгөөч дээ. Ёсоор болгоё. Ингээд чи үйлдсэн гэмнүглээ үүрч өөрөө там руу үр хүүхдүүд чинь зүгээр үлдэх болно. Дараагийнх нь тамд тавтай морил. Энэ бол чиний. Чи ч одоо яасан их гэмнүгэл үйлдсэн шаар вэ? За. Чи ч хулгай авилгал хээл хахуул хүчин энэ одоо хуулийн цоорхоо ашиглаж хувийн өмчөө сайжруулсан гинүү. Энэ одоо нийтийн эрх ашгийг энэ одоо ногоо гэд юу болоод энэ автус матус гэж энэ юу вэ? Энэ ЖДУ гэж юу юм бас? За энэ албан тушаал ашиглаж сургалтын төлбөр энэ одоо ясаа олон юмтэй бэ? За энэ сүүлийн эдэн чи мэдж байгаа үсттэй. За гэхдээ чамд бас адилхан шудраг хандна. Чи тамд очихч үр хүүхдүүд чинь зүгээр үлдэх ёстой. Тиймээс чи хүслээ хэл. За одоо юу л болов? Би тэгэхээр ганцхан удаа гишүүн болмоор байна. Та наа нэг юмараа миний ийшээ тохиод өгдөх үү? Юу? Чи ч одоо яасан ч өтгөрөөс илүү давсан нүгэлтэн бэ? Чи ч өтгөр бол. Өстой. Түй.